라산에 나 힘 들어가서 한숨 있어요. 하려고 그래. 맞다, 맞다. 네. 굿. 테이크 타워. 테이크 타워. 안에 그냥 쉴지 가오라. 안에. 자, 사람 배차노. 아무 친추는 게 뭐 되고 그때. 아더가로 와서 스트레스라는 이렇게 더 싫어질 줄 아나. Би одоо амбул дөрүүлээдэг хоёр хүүхэдтэй. За, тоогоч мөрөвчлөөр ажиллаад одоо нэг 10 жил болж байна. Яагаад тоогоч болохыг хүссэн бэ гэх юм бол яг тэр үед нэг Кемпински хаан палас хотел нэгжсэн, яг мандчихсан. Тэр үед манай нэг хамаатны ах яг тоогоч болцсон. За, би тэгвэл одоо ингээд ахыг дөрөө тоогоч болно гэх. Намаг ойтон бахад Сүнжин Гранд хотел яг модон дөрчсэн л да. Тэгээд нэг ин ресторан яг ядаж нэг угаагч хийх юмстэй. Ядаж нэг галтгоонд н ороод үзчихсэн тэгэж тийм мөрөлтөлтэй байдгаасаа. Тэгээд сургуулийнхан одоо нэг дадлагын оюутан гэдгээрээ чижээсэн. 2-3 удаа гараад а дадлагаа төгсөөд байгууллагасаа тэр Сүнжин Грандаас яг хуу дуудагдаад а тухайн үед туслах тагаач орж ирсэн. Одоо энэ үйлчлэгийн салбар чинь өөрөө ингэж заавал шилжиж явж энд эндээс юм сурах сурж ийж илүү дэше явдаг. Тэгээд илүү өөрийгөө нэг хөгжүүлэх гэсэн үзнээс бол эдийн засгийн бодлоор ахлахтайгаар шиг тэнцээ бас яг одоо тухайн үед хөгжиж исэн хоолнуудын чиглэлтэй. Яг Европ хоол, Европ хоолоор би өөрөө дагнцсан. Европ хоолоо сураад хүн болгоны тэр гаргаж байгаа хоолны амт тэр хийж байгаа хийцтэй тэг бодож байгаа бодол өөр болохоор тэр болгоноос би өөрө сурахыг хүссэн л дээ. Тогооч нар чинь ингээд л дахлах тогооч нар ер нь бол судалгаа хийж явдаг. Дандаа тогооч нар ингээд амталгаа энэ хоолны нэг амсаад үсгээд за тийм орсон байна, ийм орсон байна. Дотроо дандаа ингээд шуургуулж бодож, төсөөлж тэрийг хэвтэртэй боолгож өөр ингээд жор гэсэн тэр үү. Тэрэндээ боолгож өгдөг. Тэрийг бодож санс юм аа. Өөр ингээд гэсэн. Одоо миний хийх гэж байгаа тэг надаас гарч байгаа санаа энийг гаргаж байгаа амтыг та нар ингээд мэдэр гэсэн юм шиг тулсан юм хэлбэл амтын бодож сайн шалгаж хийдэг юм. Миний том мөрөөдөл бол зүгээр том ресторанны ахлах тоогоч болох юмсан гэж боддог гэсэн. Одоо л би ерөнхий тоогоч хийж байгаа. Хүн мөрөөдөлтөд хүрэхлээр ахад дээшгээ дараагийн мөрөөдлөө шууд төлөвлөсөн байдсан байна л да. Цаашдаа одоо би ингээд ахлах тоогоч болох юм чинь ахад цаашаа ерөнхий тоогоч болох би юу гэж чадах вэ? Тэрийг ингээд болом дээшээ дэвшүүлж бодож тэрнийх төлөө хичээж ажиллах хэрэгтэй. Чөлөө цагаараа юу их таатай байв гэвэл би илүү гэр бүлтэйгээ ойр байхыг хүсдэг. Тоогоч хүн цаг цав айгүй баг гэдэг болохоор жоохон холтцох гээд байдаг л та. Өглөө гараад өөрөө орж ирнэ. Шинэ жил мэнжлүүг тийм үнэхээр их ачаалттай 28 тийм бүр гэртээ бол үзэгдэхгүй. Сонирхдаг зүйл гэх юм бол жоохон зураг зурхыг оролддог. Зав цай гарвал зураг зураад гэрээ чимчих юмстэй. Тийм шүү. Баталтай байдаг та. Залуучууд хэлэхэд бол чи өөртөө айгүй том зорилго тавь. Тэрнийхэн төлөө баг багаар алхаад дэвшээд юм. Тэгвэл чи амжилт нь өрнөж л хэрэгтэй юм л да би. Юмнаас битгий шантраарай те. Жижиг юм дээр нуугарч болно. Хүн алдна те. 1000 ч алдаж бол. Дээш бос ганц боломжийг олж аваа те. Дээш улам хичээгээрээ тууштай байгаад аль хэчлэмэр юм да.